너도 사양 먹은 색사져도 와이드 같이 셜 줍슨 셜러져 쟁탈 뒤지도 와이드 두일라 말을 있네 오정 흥있네 리급 소문 알고 벌원 스스레 사망 오다 스테 한달 허이를 인리대
Баярлалаа. За ингээд дэлхийн хамтлаг багтаа live session-д хүрэлцэрсэн байна. Тэгээд хүрэлцэрсэнд маш их баярлалаа. За өнөөдөр Багтойргийн одоо манай хамтлаг Багтойргийн тайзан дээр ингээд тоолж байгаа баяртай байна. Тэгээд сая бидэд Алтаа магтаал эхлээд явсан. Тэгээд Алтаа магтаалаар бол энэ өнөөдрийн тоолтыг эхэлдэг нь бол манай монголчууд бол эртнээс одоо их өв соёлтой. Тэрний хамгийн том одоо том туйлс том юм эхлэхийн өмнө одоо алтаагаа магтдаг. Тийм учраас манайхан алтаа магтаалаа хайлдаг гэсэн. Тэгээд хамгийн орчин цагийн юм электроник хөгжмийн хэлбэрт оруулж найруулсан байна. Дараа нь бол одоо манай Tag гэдэг Forest гэдэг энэ дээр бол одоо бид сая бас хөгжмийн хүчээр гүн айд тий гүн лөв одоо сая хөгжмийн ертөнцөөр айлсан байх гэж бодож байна. Тэгээд энэ дээр манай бас дарахад ардын дуу өнгийн цэцгүүд ягараад тэгээд өсгөөс самплдж оруулсан тийм хаус дуу байгаа. Баярлалаа. За 2013 он руу буцаад явбал ер нь дэлхийн хамтлагийг одоо байгуулах санаа тэр анхны нөгөө бодол яг хаанаас бий болж байсан бэ? Тэгээд ер нь яагаад ийм хамтлаг байгуулахаар шийдсэн бэ? За ер нь бол хүмүүс чи манайх нэг энэ дэлхийн хамтлаг дээр нэг жоохон уруугаар явсан юм шиг. Тэрний юу гэхээр хүн ихлэд хамтлагаа байгуулчаад тэгээд альбом гаргаад тэгээд цаашаа явдаг тий. Бид нар бол тэр хөгжмийн зохиолч Ононгийн ертөнцгээд цомгийг хийжсэн байхгүй. Тэгээд цомгоо хийгээд тэгээд ямар ч дэлхийн хамтлаг гэж байгаагүй. Тэгээд цомгоо хийгээ гаргасан чинь энэ хөгжмийн чинь тоглоул л даа хүмүүс эхлээд. Тий. Тэгэнгүүт өнөр энийг тоглолтыг хамтлаг байгуулчих. Тэгээд дэлхийгээд нэрлчих гэдэг ерөнхийдөө тэгээд тийм түүхтэй. Тэгтээ хамтлаг болж яг хамтлаг болно гэдэг чинь өөрөө хөгжим одоо дуртай юмдаа зүрх сэтгэлээрээ би энийг ойлголцож мэдрэлцэж сүгээдэг гэсэн үг шүү хамтлаг юм шүү. Тэгэхээр бид нар яг аль биесээр хамтлаг болоогүй ч гэсэн бид нар хөгжмийн төлөө зориулсан цаг хугацаа болон хөгжмөд одоо өөрсдийн үздэг хөгжмөөс таашаал авдаг. Энэгээр бид нар одоо олон жил нөхөрлөж исэн учраас бидэрт бол сайхан дэлхийн хамтлаг гэдгийг байгуулад тэгээд анхны тоглолтоо хийжсэн санагдаж байна. Өнөөдөр яг гурлаа ирсэн байж тэгээд та хамтлагийнхаа гишүүдийг бас танилцуулаад бас магадгүй бид нар бас хоорондоо ярилцаад байгаа дараа жил бас арай өөр бүрэлдэхүүнтэй дэлхийн хамтлаг маань Багтойрогт ирэх байх. Тэгэхээр өнөөдрийн бүрэлдэхүүн тэгээд бас дараагийн дуугаа танилцуулъя. За манай онон хөгжмийн зохиолч онон манай дэлхийн хамтлагийн гишүүн. Манай Атка гитарч манай дэлхийн хамтлагийн гишүүн. Тэгээ бидэд бас олон жил хамт уран бүтээл хийж байна. Тэгээд дэлхий гэдэг одоо яг энэ албан ёсны тэрэнд ороод ингээд 10 хэдэн жил хийсэн юм тий. Тэгээд ямар ч байсан энэ хугацаанд бидэд 3 цомог гаргасан. Тэгээд одоо хамгийн сүүлд одоо бидэд сансар хэмээх одоо цомог хийж байгаа. Түрүүн саяны Алтаа магтаал бол сансар цомгийн эхний дуу байгаа. Тэгээд одоо өнөөдөр Багтойргийн тайзан дээрээс бидэд хинэгч сонсоогүй урд нь цааш нь тийм дууг тоглох гэж байна. Тэгээд тийм учраас та бүхэн бүр хамгийн анхны үзэг сонсогчд нь байх. Тэгээд ингээд Монгол ардын богино дуу гэдэг. Ардын дуу 15-ны сар гэдэг. Тэгээд 15-ны сарыг бол манай монголчуудад эртнээс ингээд сарны тухай зохиосон шүү дээ. Атом орны тухай тий. Тэгээд тэр дуунаас оруулсан мөн Neil Armstrong гэдэг одоо хүн төрөлхт хамгийн анх одоо хамгийн шин технологиор сарн дээр очиод тэгээд сарн дээрээс ярьсан яриа. Тэгээд манай энэ сар хөгжмөдөд бас байдаг. Нэгсэндээ бид нар Neil Armstrong-тай хамт цугтуу хийчихэд байгаа. Тэгээд нэг иймэрхүү төвхтэй. Тэгээд сайхан дэлхийн чимэг үцэглэнд сар байхгүй бол маш өвдөртэй. Тэгээд бид нар сарандаа зориулаад сар гэдэг сонсцооноо.
up to that first step. It's not ever collapsed too far, but it's one small step for man, one giant leap for mankind. Эхний нөгөө нэг keyboard-ны дууралт бол яг л юм spooky одоо тий нэг юм гариг хэрэгсийн дууралт байна л гэж ойлголоо би. Тэгэл яг тэгээд дондоор нөгөө нэг тэр одоо сансарт бууж исэн сарн дээр бууж исэн үеийнх нь баг бичлэг тий ашиг сарн 69 онд анх хүн сарн дээр буусан шүү дээ. Тий. Тэнгүүтээ хашир ярихгүй юу? Байна уу гээл. Тэгээ тэр бичлэг байхгүй нь дэлхийд даяар нэлээ яасан. Энэ миний нэг багахан алхам бол хүн төрөлхтний агуу томсролт юм гээд. Тэгээд өнөөдөр нөгөө та гурван байна гэдэг нэг гурван талд ингээд тоглож шүү дээ. Тэгээ яг тоглож байгаа энэ хөлбөр нь бол маш сонирхолтой байна л да. Тэгээд яаж одоо тоглож ийн лүплэт л байх шиг байна. Тэнд гитар тоглоод тэрийгээ бас лүплээл энд ингээл тэрийг ингээд нэг жаахан хөгжим сонирхдаг залуучуудад жаахан дэлгэрэнгүй танилцуулбал Ableton Live дээр гуруула линкдэд явж байгаа. Тэгээд ер нь лупинг систем үндсэн драм энэчнээс явж байгаа. Атка бас гитар тэгээд кийборд явж байна. Тий. Би энэ ч болохоор пад явж байна.
Тэгээд ер нь үндсэн синтүүд явж байгаа, плаккууд явж байгаа. За перкашн явж байна, хоолоо явж байна. За тэгээд манай сансар цомог одоо яг энэ сетээр бид нар анханасаа бүтээхтэй яг энүүгээр хийгээд тэгээд гуруулаа яг ингэж тоглох энэ сетапыг бид нар айгүй олон жил мөрөөдөж яваа. Тэгээд цуглуулж байгаа. Тэгээд энэ сансар цомгийг бид нар одоо хийж байгаа. Тэгээ нөө хүмүүс хөгжим тавьчаад ингээд бүжиглээд байна уу гэж бодож байгаа бол энд яг хөгжмөө тоглож байгаа шүү. Технологийн одоо хамгийн сүүлийн үеийн технологийн одоо хөгжмүүдийг тэгээ хамгийн эртнийхтэй холбож байгаа л гэсэн ерөөхдөө санаа аваад байгаа. Аль хэдийн 3 цомог гаргацсан. Тэгээ 4 дахь цомог дээр ажиллаж байна. Тэнгүүт энэ 3 цомгийг сонсч ирсэн сонсогчдоос гой сэтгэлүүд ирж лээсэн баг. Би хамгийн сүүлд нөгөө нэг дүү байсан хэдэн настай байлаа 8 билүү баг 10 настай ч билүү те. Тий. Дэлхийн хамтлагийн хамгийн бяцхан юм сонсорт гисэн мөртлөө дуунуудыг энэ бүгдийн хөгжим гитар энэ төр тоглолтог. Тэгээл үгийг нь аягүй сайн мэддэг те. Ивэлх үү. Тэ. Гэх мэтчлэн ингээд сонсогчд нь улам ингээд залуужаад байгаа. Тэгэхээр гой сэтгэл хүмүүсийн хэлжсэн тэр зүйлээд байсан. Стамандаг шүү. За яг тийм зөндөл юм байгаа л ах л та тий. Хамгийн гол юм хийж байгаа юм маань тэгээд энэ хүмүүст бид нар одоо дараагийн дуулахт бол Жангарын Баатарлаг төлс нууц тавьчаа хөлгөө их судар. Тэгээд эндээс ураангуулад тэгээд өөрсдөө энэ цаг үеийн Монгол хүмүүс хүн төрөлхтөн ямар байвал цохилтой юм бэ? Яаж байвал бид нар одоо мандан бадрах юм бэ? Тэгээд энэ Баатарлаг төлсийн одоо шалтгаан муу муухай бүнийг дарж ялж манддаг ийм сэдвэр хийсэн магтаар дуун байгаа хүмүүн гэж тоглохоос өмнө оноохын тоглож байгаа хөгжмийг жаахан тайлбарлавал энэ хоббис гэж хөгжим. За. Үүсэл нь бол нэлээд эртнийх монголчууд яагаад энэ хөгжмийг одоо уламжилж ирсэн бэ гэвэл энэ Хувлаа хааны ордонд Хувлаа хааны оркестр байсан. 412 хүнтэй тийм оркестр байсан. Тэгээ тэр оркестрт ерөнхийдөө гитарын үүрэг гүйцэтгэх байсан юм шиг байна. Тэ. Бид нар болохоор энэ ерөнхийдөө язгуур хөгжим товшуурыг их голчилж юм хийдэг байсан. Тэгээ яг товшуур бол нэг юм хөгтөн шүү дээ, тэ. Тэгээд энэний доороо нэг уцтай, дээрээ нэг уцтай хөгжим байвал их гоё юм бэ нэгэд. Тэгээд сурвалжилж ийсэн чинь өр Монголд энэ хөгжмийг одоо уламжлуулад сургадаг, үйлдвэрлэдэг тийм юутай юм сургалттай. Школтой юм билээ. Тэгээд тэнчэнэс биднэрт чармаалт гэдэг их ховс энэ ховс хоёрыг бэлгэлж байсан. Яг 4 утас байгаа юм байна тийм үү? Тий. Ямар өнгөнүүд байгаа вэ? Соль. Ре. Соль. До. Одоо хүн нөө бичиг цаасч үсэйгүү одоо юу ч болоог байхад амаараа л юм ярьдаг гэсэн нь шүү дээ. Тэгэхээр амаараа ингэж үсвчээс энийг гэсэндээ урлагийн хамгийн ихний хамгийн анхан шатны одоо маш олон зуун мянган жил одоо уламж хүн төрлөختөө үүссэн бол байсан юм. Тийм уламжлал. Тэгээд энэгээр бол ингээд өнөөдөр 200 эдний улс болсон ч гэсэндээ яг уг шимаа хөөгд явахлаар үлгэр домог юм дээр очиод болсон үндэстнүүд хүмүүс яг уг гаргалан гарч ирдэг тийм учраас туйл гэдэг бол Монгол үндэстний одоо ирээдүйн залуучуудын одоо яг өөрсдөө хамгаалж явах соёлын хамгийн том дархлаа. Тэгээ энийг одоо залуучуудаа бас үлж өгөх гээд энэ Чангарын Баатарлаг төлс нууц товчоо гэдэг үлгөөд их судраас бид ишилж одоо ерөнхийдөө танилцуулах маягаар явж байгаа. Тэгээд залуучууд маань сонсоод цаашаа ингэж явна. Тэгээ энийг сурч энэ одоо бидний хэлж байгааг шинжилээд авлаа гэж бодоход ямар ч ясны жангараас нь хідэн мөртэй гэдэг шиг. Ингээд цаашаа бүгдээрээ энэ хүүхдүүдтэй өөрөөсдийнхөө одоо шинэ гарч ирж байгаа хүүхдүүдтэй бид нар гадаадын энэ суугуудад бүгдийг ингээд алдсан байж идэх те BBD гэдэг шиг. Тийм болохоор энэ залууч хүүхдүүд маань бас ирээдүйд Монгол хөв соёлоо Монгол хүн гэдгээр явж эцээст хүн хинбэ гэдгээр л ялгарч эхлэх тэр цаг үед ирж байгаа бүх юм глобалчлагдж байгаа. Тийм ч учраас бид нар өнөөдөр хамгийн орчин үеийн хөгжимдээ
хамгийн эртний одоо үс илашин гэж хэлдэг. Тэгээд энэ хоёр дууг нэгтгсэн. Тэгээд хүмүүсийн хааж явах хэрэгтэй юм бэ гэдэг үг дээдсийнхаа сургаалыг уламжилсан. Ингээд хүмүүн гэдэг магтаал дууг зориулъя. Тэгээд өнөөдөр өвлийн тэргүүн сарын шинэ нэг хааны маань мэдлсэн өдөр тэгээд Багт хэргийн тайзан дээр энэ хүмүүн дууга бүх хүмүүстээ зориулж байгаа баяртай байна. Баярлаа. 달란 захад эрхлүүгийн монгон цагаан ууланд таада туудан уттагтай танцаг бомбын орно таван үе улсамадасан тэхэд уллахаан тэхэд уллахааны хүүн танцаг бомбахаан танцаг бомбахааны хүүн үйтэн алдархаан Alderhani hung wing unchen jangar gejabaje Dayar озоноор цуглаад аммагалан их дэлхийдээ амар тайван суугаад өвчин үгүй өнөр олсон тэгш сайхан чаргаад үгүйрэлгүй дандаа баян өгөмөр закиг цогцолооч тараад ирэх дайсангүй өнди хүстэн үгүй Мөнхийн жаргалын орно шудрага ясыг тогтоож ухаан бодлоо гэгэрүүлэн болтон мэдээ хатжиж төрөж мөн хоёрын төвшө тэнгэрийн ар мэт мандан баттарана Manda